Чи ч одоо хин бэ? Яа, энэ зас сардаг бай. Оног таргороч чи. Юу агасна? Битч юу байна? Би нэг юм бор хөрөөслээ гэсэн. Ийм чи мэнэ. Эхнэр байсан. Хэрэ. За тайвшрал ус авдаггүй. Гэхдээ та намайг хөршөөн сойрох. Гэхдээ даанч тийм баха нүдэн дулаахан их хөөрхөн бор хөрөөс байсан. Оног таргороч чи. Хифэрийн хантлоо. Өөрөө миний эхнэр бол. Та чи юу яриад байгаа юм бэ? Би чинь эрхэн. Тэр чи хамаагүй. Мак. Чи яач вэ? Чи яач юм бэ? Би одоо яах юм? Би чиний эхнэр гэдгийг яаж битгий тийм үстэ? Одоо чиний нэрийг өөрчилнө. Энийг чинь. Залуу савдгаа энийг л биш шүү. Чи зүгээр ашиг миний эхнэрийг ав. Эхнэр чинь царайлаг юм уу? Зүг хангалттай царайлагдчих уу? Дур крахаа юм. Яуй. За энэ яа шүү дээ. Харж байна уу? Ии тэр гөлс юм нэ байж байгааг хардаа. Ямар хийчих үзэр юмтай арх уугаад ингэ доншуучлаад яваад идэг байна. Чи өгснээ харсан яв чи моо бол. Өөр хийх юм байхгүй юу? Яв, яв, яваач. Лос авдгаа. Манай эхнэр яаж ил лос авдгаа? Харт миний хань минь одоо хойлоо салхал болж тээ хэцүүл байна да одоо яад юм ам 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 Маш хат чиний ихэн муу юм уу? Муу байлгүй тий сая үнсэлцээр харуулж байгаа юм шүү. Чиний үнсэж байгаа тэр цагаас нэг л өөр харагдаад байна. Ганги чи яг одоо миний нүднэр ихнэртэйг хавтаж үзүүл. Хавтаж үзүүлээ. Тэгээ ч ямар хуучин хүн чинь ойролгүй. Ойлгосноо. Ихнэртэйгээ хавтахгүй хим байдаг юм. Хавтах дуртай шүү. Ой, савдагтай хавтчих гэдэг баял. Миний энэ ороод нэг сайхан баяжтай цагт. Ямар бодрын амт юм бэ чи? Хамтаа